нэ. Гэвч би бас зүгээр доромжлуулаад сэндэж чадахгүй нэ. Хип хоп гэдэг ээлжийн хүлээх хулгайчдын үүр юм уу? Харсан бүхнээ хараа зүгтэн хараал эцэг хүүр юм уу? Би тэгж бодохгүй байна, гэхдээ том зургаар нь харъя. Тэдний хоньны арьсыг хуулаад өөлөн Жоны нэглээ таны. Тайзан дээр гарах гэж олон замаар өгсөж ууруулна. Хараахан зарим нь танигдах гэж бусдыг доромжлно. Хамгийн сайн нь масвал хамгийн лаг нь гэдэг үлгэр би. Харин энэ бол авьяасаараа явдаг талбар төлбөргүй. Олонний танил гэгээн дүр болох гэж яран дарахта. Толгой шиг толгоогоо ажиллуулж чадахгүй тэр дайрахта. Намайг хулгайч гэж чарлан өмдөн дотроо чазгадана. Насаараа барахгүй миний шинэ дуунууд байх цацагдана. Нийгмээс ялгаж салгах шинэ үе сампл гэдгийг уухаарна. Чиний тарих хогийг сав бишээ хэзээ ч үл угаалгана.